анх 12-р зуунд Зүүн Азид үүсч Хятадаар дамжин Европт урлаг болтлоо хөгжсөн декупаж урлагийг Монгол Улсад тунглаг хэмхтээ 3 жилийн өмнөөс сонирхон судалжээ. Өөрийн гардоор хүссэн материалаа салфетик өнгийн будгаар чимэглэх боломжтой энэ урлаг монголчуудад эртнээс танил биш ч сонирхогчдийн доо нэмэгцсээр өнөөдөр декупаж урлагийг сонирхогчдийн анх дугаар үзэсгэлэн цохомоглогдлоо. Энэ декупажыг нэг 3 жилийн өмнөөс анх интернет одоо үзэж байгаа, интернетээс үзэж байгаад олж харшаад энэ ямар гоё юм бэ, ийм юм хийж үзэхгүй бол гэж ингэж бодогдоод бараг 6 сар шахуу одоо манад байдаг материал нь байна уу, юу нь байна, юуг нь би монголчилж орлуулж болох уу гэдэг талаар бол маш их сонирхож үзэж байгаа. Тэгээд хийж утсан. Аа тэгээд хийгээд одоо би бол яг өөрө гардаж байгаа нэг 2 жил хагас гар мөлчөж байгаа. А декупаж гэдэг урлаг маань юу вэ? Мэдээж зурх авьяас тэр болгон хүнд заяахгүй тийм ээ. Тэр зурдаг авьяасыг л бид нар ингэж нааж чимгэлж тийм ээ. Гой салфетик гой зургаар ингэж нааж чимгэлдэг ийм л урлаг. Анхдагч гэдэг хүний үзэсгэлэнд олон сонирхолтой бүтээл илгэсэн байна. За модон гамбанц, шилэн аяг сав, сонингийн цаасаар бүтээсэн олон янзын сакс гэд хүний нүдийг хужирлах олон бүтээл тэнд байсан юм. Үзэсгэлэнгийн үеэр декупаж сонирхогч бүсгүйчүүдийн уралдааны дүг танилцууллаа. За нийт 18 оролцогчоос шилдэг 6-г нь шалгаруулсан байна. Би тархнаас ирж анх сурж ирсэн 9 сард дөнгөж нөгөө төрөөд нэг сар гамтаахтаа хүүхдээ ирэх гэж яваа. Тэгэл энэ чинь нэг бүр сонирхол. Тэгэл ирж сурчаад өглөө нь сурчаад оройн нь буцаж яваал. Тэгэл энийгээр тууштай. Тэ хүүхд. Динийгээ баяжуулаад улам сэтгэл. Тэгэл сая энэ уралдаанд оролцлоо. Тэгээ уралдаанд оролцоод нэг тэргуун байрыг авцлаа. Энэ бол их гоё хүн үзе. Одоо ингээд бид нэг хийгээд өгчсөн улам бүр ингээд хорхоодо нэг мэдээ цаг өнгөрснөө мэдхийн тийм аргагүй бүр дотор нь ордог байхгүй бүр тийм дуртай хобби болчихж байгаа байхгүй. Тэгэл гэрийн юу байна бодог. Гэрийнхэн би парк хүртэл бодож ирсэн. Тэгээ өнгө алдсан парк чимээл бодчихно. Модны гамбаа заа бодчих. Декупаж урлалт бусад урлалаас ялгарах онцлог гэж би за тухайлбал эдийн засагт хэмнэлттэй юм а. Та хэрэггүй болсон CD-гээ олон янзаар чимглэж будаад гацуураа чимглэж болох өгөөд уншаад дууссан сонингийн цаасаараа сахисүлжиж хин нэгэнд бэлгэлж болох юм а.